Яа тэнд хэрлэн болгорч байна. Манай махан дээр шин нэлээд хөдтэй адр ороод мөндөртэй нэлээд том том шин 2 цагийн үед орсон өндөр гэж одоо хэл хайлаггүй л байна. Мусор хог байна, хүмүүс хогоо саяад хог байна. Өндөрд өндөр өссөн мөнгөнг хэрлэн гол сний өнг засрах маягтай л байна. Олон цааныг айл одоо нэг ер нь гайг болсон ба шүү. Чихтэр хөтөл чихтэр ч бас арай л үгүй. Өлөгтөөс. Өнөөдөр тэгэл нар гараад